Өмнөговь аймгийн Цагаан хаданд байгаа амьдралын намин шүтэн аав Даваадоржид том охин нь болох Uuган цэцгээс төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл илгээснийг зориулаг уламжлалаар аав руу залгаж байна. Сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу та? Сайхан хаварж байна. Сайхан Даваадорж ах мөн үү? Аа, тийм ээ. За, танд өнөөдрийн энэ өлзийн ерөөлт өдрөөр өнгөт орчлонд хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За. За, гэнтийн бэлэг сэтгэлийн төрлөг утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Таны минь өнөөдөр баяр өдрийг хуваалцах гэнтийн бэлэг мэндчилгээ танд минь ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Байна уу? Байна. Хэнээс явуулсан бол гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Оо, миний төлж байгаа байна. Байна уу? Байна. За, энд бол гайгүй сонсогдож шүү. Байна уу? Байна уу? За, сүлжээ унаад байна гэж за дахиад залгаад үзье. Салгаад залгаад үзэхээр бол бас гайгүй болчихдог далвай. Дэлхийд ганцхан аавдаа очмоор Байна уу? Байна. За, одоо яаж байна? За, одоо зүгээр байна. За, танд мэндчилгээ ирсэн байгаамаа. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, дүү нараас нь ирсэн болов уу? Үгүй байна. Өглөө мандах нар шиг өөдөн алсан гал шиг өрх гэрийн минь тэргүүн өөдрөг үзэлтэй аав минь ээ. Айл гэрийн эзэн амгалан тайван 80 нуруу агт морьдын хань адууны хийморьтой аав минь. Дэндүү сайхан заяа дулаан нөмөртэй уул дэргэдэх бүгдэнд хийсэн дэлхийн дайтай нар уул тандаа нартад ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Өмнийн цэнхэр говь Цагаан хаданд байгаа амьдралын минь амин шүтэн аав Даваадорж танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аавыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Тандаа маш ихээр хайртай ааваа урт насалж удаан жаргаарай гэж таны үргэлжлэл том охиноос нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Том охин Ууган цэцгээс нь гэсэн байна. Аа, за, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, охиндоо хайртай учраас миний ажилдаа хийгээрэй. Ажилдаа хийгээрэй. Тэгээд за. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд аавдаа нэгэн сайхан дууг зориулсан байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Аавын минь бүрт уран магтдаг, аминчилж хэлэх үг багтдаг. Аавын минь бүрт хайр магтдаг, амьдрал дүүргэх шагнал байдаг шүү ааваа. Үргэлж охиныхоо төлөө байдагт, үргэлж халуун хайрын харамгүй өгч байдагт баярлалаа. Хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд ааваа. Хайртай аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дандаа хайртай гэж хэлж чаддаггүй ч гэсэн сэтгэл зүрхэнд минь хамгийн том зайг нь та минь эзэлдэг юм шүү ааваа. Амьдрал өөрөө эрхэм сайхан бахархал таны минь эрхэм дэлгэр бүхнийг харуулдаг болохоор хангар сайхан аав минь та энэ хорвоогийн хамгийн сайн аав шүү. Дэндүү сайхан аавтай болохоор дутагдах зүйлгүй амьдарч дэврэн үнэл насандаа дэндүү азтай хүн юм аа би. Олонний итгэлийг хүртсэн онцгой хүн бол миний лав. Ачлалт аав та амар ханыхаа халамжит нөхөр алаг үрсийнхээ бурхан аав. Ачлалт аав ээжийнхээ хайртай хүү ахан дүүсийнхээ нөмөр нөөлөг болсон аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Үргэлж биднийхээ дэргэд байж, эрүүл энх байж, түшиг тулгуур болж нар шиг гэрэлтэж урт наслаарай. Нар хорвоогийн нандин бахархал аавдаа охин чинь дэндүү ихээр хайртай шүү ааваа. Урт насалж, урт удаан үрдэн сургаалан хайрла ааваа. За танд болон таны гэр бүл амьдралд энэ хорвоо ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг дээдлэн хүсье. Аяны алдан шар зам нь өлзийн ерөөлөөр дүүрэн байх болтугай. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг аавдаа эрхэмлэн хүндэтгэн зориулсан амин хайртай бүрийнх нь амьдрал хуянзья дандаа тэгш дардан дүүрэн явахын дэлгэр сайхан ерөөлөг өргөе.